мэд санаа. Филиппиусын Сепухтын СПС сургуулийн Монгол төлөөлөгч Дэ Нэмэ Эрдэнэ та бүхэндээ мэдчилж байна. За манай СПС сургууль маань 2001 оноос хойш одоо хүртэл үйл ажиллагаа явуулаад 18 жил өнгөрсөн байна. СПС сургуулийн маань гол онцлох сургуулийн хөтөлбөр маань бол ESL буюу ерөнхий ESL курс. За IELTS-ийн хөтөлбөр маань 7 хоног болгон шалгалт авдаг ба үүн дээрээ системчлсэн аргаар шалгалт авдаг ба үүнд дүрмийн, бичгийн, за мөн уншилтын болно бүх юм дээр системчлсэн байдаг учраас энэ маань төвшмийн ахиулгад илүү их хэрэгтэй зорж өгсөн. CPA сургуулийн маань сургалтын хөтөлбөрт IELTS, TOEFL, TOEIC-ийн сургалтын хөтөлбөрүүдээр онооны системээр та бүхэндээ хичээл авдаг байгаа. За тэр дундаа IELTS-ийн хөтөлбөрөөр та сурахыг хүсвэл өдөрт 12 цагийн хичээл өглөө 8-аас оройны 9:40 хүртэл хичээлүүдийг авах боломжтой. За мөн IELTS-ийн та сургалтанд сууснараа таны хүссэн ононд таныг хүрэх хүртэл танд хичээлээ орох байгаа. CPL сургууль IELTS хөтөлбөрөөр би энэ удаа 3 дахь сардаа суралцж байна. За миний IELTS оноо 3 оноотой байсан бол 3 сар сурсны дараа 6 оноотой болж би энд эрчимтэй сургалтаар маш хурдан оноогоо авахсандаа маш их баяртай байна. Манай CPL сургууль маань сургалтын хөтөлбөрүүд нь оюутнуудад зориулагдсан. За мөн оюутнуудын маань хэлний түвшинд нь системчилсэн сургалтын хөтөлбөртэй учраас та ямар ч хэл англи хэлний түвшинтэй байсан манай сургалтын хөтөлбөр нь танд зориулсан сургалтын хөтөлбөрөөр танд ордог байгаа. За манай CPL сургууль маань General ESL курс маань болохоор өдөрт 9 цагийн хичээл ордог. За энэ маань групп болон ганцаарч хийсэн хичээлүүд маань хамтдаа ордог. Яагаад заавал та Филиппин улсад суралцах хэрэгтэй вэ? Яагаад гэвэл Филиппин улсын 90 гаруй хүн англи хэлээр ярьдаг ба за мөн маш уур чадварлаг багш нар танд хичээлийг заадаг байгаа. За мөн Монгол төлөөлөгч байснаар юугаараа давуу тал тавэ гэвэл Монголоос ирж буй суралцагч болон өөр орноос ирж буй Монгол оюутнуудыг онгоцны бодлоос тосох болон за мөн хэрэгцээ танд тусламжаар бүрэн хангах байгаа. За СПС сургуулийн Монгол төлөөлөгч танд хэрэгтэй шаардлагатай мэдээлэлээр хангаж ажилна. Хэрэв та СПС сургуульд IELTS, TOEFL, TOEIC-ийн хөтөлбөрөөр суралцахыг хүсэж байгаа бол та бүхэн миний хаяг холбогдох дугаар Skype-ийн номер эртэн даваа болон Facebook-ийн Curiosity Wine-аар холбогдсон та бүхэн надад албадж IELTS, TOEFL, TOEIC-ийн дэлгэрэн мэдээллийг аваарай. Good morning and welcome to CPILS. I'm LV and I'm one of the student coordinators here in CPIL. Now in total, we have 5 annexes and more or less our classrooms would reach 250 to 300 classrooms. Okay, well as you can see here, this is our M floor and part of it are the facilities. We have the gym, the internet room, and also our audio-visual room or our AVR. Also in this area, you can see our BG area where most of our classes with our native speakers coming from Canada, America, and of course, Britain have their classes.